21,000 төгрөөр амьдарч байгаа 3 өдөр маань болсон байна. Одоогийн байдлаар хэмэвэл би маш их үнсэж байна, үлэмтэж байна. За энэ алимын идэхтэй хэдүүлээ маш сайн угаагаад тэг хайлстай нэгнэ. Өнөөдөр би сая фэйлцэн зая тэрний юу гэхээр ингээд миний гоё хумуснууд аваа штэ миний ийм гоё хумус. Энэ нь ингээд хугарцсан зая юу? Цүнхээ тайлах гэж байгаа ингээд хугарцсан. Хөрний маань төрөөр амьдарч байгаа 3 өдөр маань болсон байна. Тэгээ 3 өдрийн маань өглөөд та нар тавтай морил тэгээд 21,000 төгрөөр амьдарч байгаа 3 өдөр гэх юм бол одоо миний биед мэдрэгдэж байгаа зүйл юм бол жоохон өнсөж байна. Нэг тийм байна. За за тэгэхээр одоо өглөөний хоолыг хийцгээ. Өглөөний хоолн дээр би будаатай уурга хий гэж бодож байна. Өгөөд будаатай уурга. Аа надад хөт будаа байгаа, төмс байгаа бас илүү байгаа учраас хөт будаа төмс илэхтэй будаатай уурга хий. Харин төмсөнд шарж чадахгүй наяад ил надад тос байхгүй. Тийм болохоор төмсөнд хэрвээ чанаад нухчих, нухшуулгаад идчихээ. Тэгээ будаагаа уснаа тэгтэйгээ чанчна. Тэгээд махаа одоо уураар болгочихно. Тэгээд идчихэн дээ. Зөө зөө. Хоол идэхээ. Зүгээр л төмсний нухш хийчихэл гэж бодчихно. Зүгээр усан чанаад тэгээд зүгээр нухаал. Оройны хоолн дээрээ салаад идчихэл гэж бодож байна. Яг л өдрийн хоолн дээрээ овоо химичж байгаа болохоор надад тос байхгүй болохоор аль болох нэмгээ ирчээд хурдан болгох талаас нь л явандаа. За тэгэхээр төмсөө нухчээ. Надад тос байхгүй болохоор төмсөө бол шарж чадсангүй зүгээр чанаал нухах вариант л байла. Тэг өдөр хөдөлөө бас салат хийж идэний заяо. Шарандаа сайхан сэгсэт салат хийж идэнэ. Эхлээд хөдөлөө хөт будаагаа хийчээ. Хөт будаа бол гоё юм билээ. Идэнгтэй үег санагцсан. За тэгээ араас нь одоо махаа ине. Яахан түлчих шиг болсон. Одоо явах тий. Тосхон юм чи. 21,000 төгрөөр амжирч байгаа. 3 өдрийн хамгийн ихний хоол. Болоо болоо. Өстой гоё харагдаж байна. Будаатай ургуулаа. Өглөөний бол өдрийн зөвлөө салаад хийж идэнэ заяо салаад. Зэ. Эмбрайо жижигхэн юм дээ. Өдөрөөр унтаасаа өмнө юпгүй эндүүдэд унтсан болч тэгвэс бол одоо үдээд индүүтээ суучихгүй юу? Одоо та нар анзарч байгаа бол вирус хичээлийнхэн цэнгэр цамцыг өмсөхгүй байгааз надад амар ядаргаатай байт юм а тэрштэй бүгдтэй их жашин бачимдаад гэх юм ингээд бүгд ингээд өвчлөж байгаа амар зү. Тэгээ ийш тийш ингээд заавал одоо ингээ гараа сунглаа гэж бодоход хичээлийн цамц зоолтой гэж хойшлдог байхгүй юу? Тэгээ амар ядаргаатай байт учраас би зүгээр юм өнг дагуу өмсчвэл багш нар зэнтгүү. Тэгэхээр би 3 дахь өдрийнхөө өглөөний хоолыг хийсэн энд байна. Будаатай уурга гэх юм уу та хөц будаатай уурга. Тэгээд энийг ангитрээд чинь. Тэгэхээр одоо хэдүүлээ сургууль руугаа явцгаая. Тэгээд сургууль руугаа явчаа сургуулаа тарчаад хичээлээ тарчаад тэгээд шууд тавтлагтай. Тэгээд тавтлаг маань үдээс хойш эхлээд орой тарна. Өнөөдөр л тийм цагийн хуваартай. А та нар мэдгүй байх би нийтдээ 2 тавталхын зэрэг суудаг. Одоо юуних гэд хэлээд яах юм ямар тач 2 тавталханд бол зэрэг суудаг. Гэхдээ сургууль юм бол ямарч тийм тавталга биш яг хуваараа өөрөө авдаг тавталга байгаа. А нэг тийм нь харда би өвсөнгө ингээд гадгшаа нэргүүлсэн. Гоё юм уу? Тас хатарч иж маялана. Ирэхгүй.
Я тэр чаймын 3 дахь жоохон худалдаа авалт ихтлгүүрээс хийхээр шийдсэн учраас ихтлгүүр алхаж уайн. Одоо би хичээлээ тарцсан. Тэгээд гэрлүүг харахаас өмнө ихтлгүүр замаараа дайрчлаа. Тэгээд уг сус лавь гэж бодчихно. Яг л надад байцаа байгаа, хүрэн манжин байгаа. Эднэраараа юм хийгээл эдэй гэж бодож байна да. Уг сус байхгүй л яана. Би юу ч ихтлгүүрээс уг сус юу ч хайж мэж авч байгааг юм байна. За тэгэхээр уксус аван хааны ойны 2700 3000 төгрөгөөр уксус авах юм. Нэг мо салаад ижидгэн төлөө юу? Хөө тийм байхгүй. Тэгэхээр би бодлоо л да надад байцаа байгаа юм чинь би алим аваад алимтай байцаатай салаад игээд ичих. Өнөөдөр би салаад идмээр энэ болохоор алим аваад тэгэд байцаатайгаа хэрчээд идчих. 12000 гэж байгаа байхгүй юу? Тэнд 8000 Энд 6000 хамгийн дайчгүй боломжийн үнэтэй. Эмнээс авдаг эсвэл лир иддэмүү. Лир 8000 гэж шин. Боломжийн шин. За би их үзээтэй заяа. За би хүсээд байгаа юм олсон шүү. Энэ болохоор Цангис авахгүй юу? Цангис. Тэгэд энийг нэг грамлаад авчиж болно. Жохныг ч авч болно, ихийг ч авч болно. Цахаас ганц давуу талтай юм. Тэгэхээр цангиснаас аваа хэдүүлээд гоё салаад хийж идэв. Эх чи грэм болно. Нэг алим авсан. Хамгийн нүрг. Гэхдээ 21000 төгрөгөөр амдирч бол болдгийм үү гэхээр болдгийм байна найзуудаа. За тэгэхээр сайн уу сайн уу чамд одоо гэртээ ирчлээ. Одоо энд манай хувийн зураг байдаг байхгүй юу? Манай хувийн хүмүүнд харуулчихгүй тийм зураг нь. Тринт тавьчих, харуулчихгүй гэсэн. За 3 өдрийн худалдаа авалт гэх юм бол би одоо салаат хийм. Тэгэхээр энэ болохоор самар одоо дотор pineapple, grape тэгээд самар нуттай. Тэгээд би дээрээс нэмэлтээ цангис авсан. Харагдчихэв үү? Тэгээд цангис бүр аим гоё юм. Галтай. Тэгээд хэдүүлэнд нь эхний өдөр нөгөө хар оронгоос авсан юм байцаа байгаа штэ жижигхэн байцаа. Энэ байцаагаараа хэдүүл одоо салаат хийгээд иччихээ. Тэр давталгынхаа шалгалтыг өгсөн орой гинт Google Form-оор шалгалт авна гэд бид нэг айлгаад өнөөдөр ямар хоол хийж идэх вэ гэд толгойд боцсаахгүй тэгсэн чинь тэс уугс уустай юм гоё салаад утгаад идчихэ боцсаахгүй салаад гэхэр би нэг хүрэн мандингаа гоё ингээд гоё жигэн жимэг нээ тэгээд байцаатайгаа гоё салаад идчихэ гэж утсаахгүй тэгсэн чинь уугс ус 2000 гэж юу л яг 2100 гэдэг лээ тэгэхээр нөө за боли боли алим авч тэг гоё цангис самар энэ тарахчих гэж бодсон. За байцаа хийгээд гэрчнээ. Гэрчин шүү. Хүнээр би сая фейлцэн заяа. Тэрний юу гэхээр ингээд миний гоё хумснууд аа штэ. Миний ийм гоё хумс. Энэ нь ингээд хугарцсан заяа. Энэ ингээд хугарцсан сая ингээд цүнхээ тайлах гэж хагаад ингээд хугарцсан нар байхгүй. Баггүй. Муу ямар муухай харагдтив бэ? Та мараш дээч ингэ чичил нэг байгаа юм би. За тэгэхээр би угаацсан зойо. Яаж чичмэр үү? За тэгэхээр одоо ийш нэг чичээ зойо. Сайн ийг
Алин болохоор 1069 төгрөг болсон. Алма харьцлахгүй юм чинь ингээд шууд гэрччээ. Ой. Харагдцгүй наац. Зэйн. Шууд юм тамаар нь хиймээр нэ би гоё ажиллаж идэмээр биш. Алма хитрхи жижигхэн ирчихгүй. Яа гэвэл би гоё юм хазаж идэмээр аахгүй. Тэр ингээд жижиглэн хайтахаар чинь би өлгтэй хазаж чадахгүй те шууд зэлгэч нь. Тийм болохоор ингээд томхон. За энэ алмыг арай өөр хэрчлэлтэй. Арай өөр хэрчлэлтэй хэрчих юм бол бас нэг арай өөр амт мэдрэгдэн штт. Оо ятрат. Манай гэрийнхэн өглөө хоол хийсэн юм шиг байна. Нөгөө байсан юм нь байрнаас арай өөр газар байгаад байна л да. Одоо ингээд таны харж байгаач ингээд хоол хийсэн юм төмөр шанаа байхгүй байгааз. Манай гэрийнхэн ингээд өөр өөртөө ингээд хоол хийж заавал өөртөө аяга угаачаад тэг явдаг байхгүй ажил руугаа. Өөрсө бэбиндээ тэгж тэр болдгоо. Одоо энэ хийчих байлгүй дээ. Энэ ингээчих байлгүй дээ. Энэ угаачих байлгүй дээ гэдэг ч юм уу те. Нэг тэгж ингээд бусдаа ингэж төв болтгоо. Өөрийнхөө заав болгосон юм өөрөө цэвэрлэнэ. Бичсаа тэнд заав болгосон юм цэвэрлэхэд өөрөө рүүгээ орох хэрэгтэй. Угаасаа манай ээжийн бидний энд оруулсан юм байхгүй юу одоо. Тийм. Одоо энэ ши цангисаа хийзээ юу. Яна би бүр өдөглөө суудсан байна зэ. Яагаад би юугаа камер амир доор байрлуулсан. Тийм ингээд танай бүхэн босоод ингэх юм бол амир тэнийг уус тий. Ингээд өдөглөж байгаа юм шүү зэ юу. За тэгэхээр энэ цангис амир гоё. Ингээ хийчих зэ юу. Тэгээ диний гац шүү дээ энэ самар. Энэс а мянга мянга хитэн төрөө өсөж шүү дээ. Шапна. Йон. Тай. Йоо, энэ шиг тарга юм аллаа. Йоо, гарлаа. Эри санал дээр суумал энэ гэдэг юм ба. Ямар аргагүй байна чи жоохон аюу үйлдэж. Юу? Мэдээлэл зүүн. Тэм тансаг хэрэглэхээ надад одоохондоо байгаа. Пайнапл. Тэнгис. Алим. Бача. Өрчин үлээ. Самар. Амттай. Энэ хоёр төрлийн самар ахш гэнэ. Энэ цангас зүгээр үнэхээр гоё эсвэл амтар үлчлээ. Хөөе би цадчихлаа. Миний ходоод жижигэрчжээ. Хүн цангас өстэй гоё нэ. Алин ч гэсэн гоё юм. Өөцөн бас байж тээ. Нэр тань хэлэх марч тэр нь болохоор юу гэхээр Skyline хинара ёо тэрний юу гэхээр Skyline in Live Z гэдэг залуусын дараа төлбөрт үйлчлэхээр шинээр нэмэгдэж байгаа. Тэрийг та нар нэг сонирхоод үзэрэй заяо. Би хатталт нь зар сурчлагын юм даа гэдэг. In Live залуусын дараа төлбөрт үйлчлэгээ 15 GB 200 минут зөвхөн зээд залууст 8000 төгрөг. Өөрийгөө бүх хязгаарлал энэ бол чи цаг үе. Фуш тэгэхээр сонирхолтой байсан. Тэгэхээр өнөөдрийн байдлаар надад одоо ийм хэмжээний мөнгө үлдсэн байна. Тэгэхээр өнөөдөр ийм хэмжээний мөнгө үрсэ, ийм хэмжээний мөнгө үлдсэн шүү. За тэгэхээр маргааш уулзцгаая. Bye bye. The coro thing, out of thing, very good.